монгол хүнийхээ дүрийг монгол хүн бүтээн гэдэг аюугай бахархалтай юм байна. Тэгээд миний мэрэгжил ямар гоё мэрэгжил вэ? Ямар гоё ингээд үд хаалгыг бас нээх боломжтой юм бэ гэдэг гоё ихтгэл төрөөд тоглон төмөр хааны тухай тэгээд киноны баг маань болохоор яг Америкийн нэгэн улсаас ирж ажилласан. Тэгээд Mystery Box гэдэг өөрсдөө одоо production гэх юм уу? Тим production дээр Америк баг тэр жигтэй ирээ. Тэгээд төсөл нь болохоор ерөөхдөө нэг 4-5 жил яригадаад тэгээд одоо хийгдэж байгаа юм кино юм байлаа. Тэгээд кинонд нь болохоор Казахстан, Узбекистан болон Англиас жүжигчид за тэгээд Казахстанаас киноны одоо бусад одоо яг киноны одоо найруулагч, оператор, тэ зохиолч, одоо дуу шуум, гэрэл гээд одоо бүхэл production-ы баг нь өөрөө Америкаас техник тооны төхөөрөмжтэйгээ ирээд а бусад туслах ари албан Казахстанаас ирээд тэгээд жүжигчтэй Англиас, Австралиас, за тэгээд Монголоос гээд ингээд сонгоод тоглосон юм бэлээ. Тэгээд би одоо маш ацтайч гэх юм уу, тэ тийм тохиолдлоор сонгогдоод тэгээд миний сонгогдсон тохиолдол бас айгүй сонирн байсан. Яагаад гэсэн чинь би гайхаад болтгоо тэр нэг би ерөөсө фейсбукийнхаа мессенжерийг ер нь нэг шалгаж амждаг агүйх ирдэг болохоор тэгээ нэг өдөр яг юу ч бас нэг уншмаар санагдаад яг шалгаад уншижсэн чинь найруулагч нь өөрөө над руу өөрийнхөө фейсбукээр бичээд тэгээ надад ингээд харилцах имэйл хаяг болон одоо ийм холбогдох юм аа өгөөч ингээд холбоод ингээд санал тавих гэсэн юм аа гэсэн мессеж ирсэн байсан. Тэгээд сонгон шалгаруулалт буюу audition tape гэж ярддаг өөрийгөө одоо бичээд тухайн дүрийнхаа одоо өгөгдсөн хэсгийг уншаад явуулаа. Тэгээд шалгаруулалт тэнцээд орсон. Тэгээд миний дүрийн хувьд хэм бол эдгээр яагаад одоо Монголоос Монголд одоо нэг ч хүн танихгүй байжиж Монгол жүжигч олно гэд тэгээд түүхэн бас их сонирм би сүултэг ирэхээсээ өмнө асуусан чинь Төмөр хааны хатан сарай гэдэг хатан байсан. Энэ болохоор Монголын одоо хааны удмын гүнж байсан байна. Тэгэхээр Төмөр хаан одоо хааны удмын гүнжтэй суусан түүхэндээ тийм гүнжийн дүр түүхэн гүнжийн дүр сарай гэд тэгэхээр яг бүх юмыг одоо яг оригинал байлгахын тулд Монгол хүнийг жүжигчнийг сонгоё гэд өөрсдөө яг бүр юм гуглээс хайж агаад намайг олцсон байсан. Тэгээд надтай хамтаас 2-3 эмэгтэй Монгол эмэгтэй жүжигчтэйг олоод тэгээд бүгднгээс нь одоо сонгон шалгаруулалт хийгээд тэгээд ингээд орсон юм сонин түүхтэй. Тэгээд яг Монгол гүнжийнхаа түүхэн юм дүрт одоо ололсны багтай хамтарч тоглосондоо бол маш их баяртай бас аттай ч юм уу те. Узбекистанд одоо нөгөө олон төмөр хааны хөшөө хүртэл байдаг. Ер нь өөрсдөө маш их ингэж бахархаж ярьдаг юм. Манай одоо олон төмөр хаан бол гэж ярьд юм байлээ. Бидний мэддэг яг өнцөг бол маш хэрцгий, догшин те ийм хүн байсан гэж ярьдаг. А тэгэхээр кинонд бол олон төмөр хааныг нөгөө өнцгөөс нь маш гоё харуулж өгсөн. Эрг өнцгөөс нь. Угаасаа юмд нэг туулийн муу ч юм уу туулийн сайн тал гэж байдгүй ш. Тэгэхээр уран сайхны аргаар маш тийм эрг өнцгөөс нь бас тэгж дайчин, эрэмгий тийм зүгээс нь харуулж өгсөн байлээ. Тэгээд надад маш олон асуулт ирсэн. Хүмүүс яг тэгдэм байлээ. За чи яста зохиолоо уншсан уу гэж танихгүй хүмүүс те. Чи баг Монголын түүх гуйвалсан кинонд орлоо ч юм уу те. Тэгээд миний дүрийн хувьд болохоор маш ухаалаг хатан байсан. Тэгээд олон төмөр хаан угаасаа яг түүхэндээ ч гэсэн одоо Алжай гэдэг бас нэг хатан байсан. Тэр нь нас урсан байгаа. Тэгээд одоо Алжай хатандаа одоо яг ясны мэдгүйсэн сарай хатан зориулж бүр юм том шилтгэн босгож барьсан байт юм лээ. Тэгэхээр маш их хайртай, маш ухаалаг юм хатан байсан. Тэгэхээр миний дүрийн хувьд ч гэсэн яг олон төмөр хаанд маш чухал эргэлтэнд нь нөлөөлдөг маш ухаалаг ийм яг л нэг тийм Монгол эмэгтэйчүүдийг төлөөс ийм гоё дүр байсан маш их таалагцсан. Хаттын хувьд одоо чинь сараагийн дүр, гэрлийн дүр гэх юм бол ижлэхэн зүйл бас байгаа. Яг тийм ухаантай, төвчээртэй, уужуу тийм байсан. Ер нь эмэгтэйчүүд чинь яг тийм байсан юм дээлээ шүү дээ. Одоо ч гэсэн яг тийм л байгаа. Тэ сайн эрэгтэй болгоны ард те мундаг явж байгаа хүн болгоны ард нэг юм мундаг эмэгтэй байдаг гэдэг шиг те. Тэгээ яг л тийм дүр байсан. Сэтгэгдэл гэх юм бол мэдээж маш өндөр байсан. Тэгээ тэнд одоо яг Монгол хүн, Монгол жүжигчин гэдгээр очичихсан. Тэгэл зарим нь Монгол гэж хүн хизээж харж байгаагүй хүмүүс байсан. Бахархалтай л байсан л да. Яг тэр өмнө нь ингээл Монгол ч юм уу Монгол хүмүүсийн түүхийг яхаар ихэнхдээ гадаа жүжигч зүгээр Asian Americanуд ч юм уу те. Хилний асуудлаас болоод бид нар тэр ойлгон бас ингээ гарах боломжгүй байсан. Тэгээд бас ингээд мөрөөдлөө биелүүлээ. Тэнд би яг нэг юм нэг одоо нэг юм элсэн цүлд. Тэгээд тэнд нэгч Монгол хүн байхгүй ганцаархнаа би. Намайг явхад хүртэл хүмүүс таньдаг хүмүүс гэж байхгүй. Хүүшээч зүгээр юм уу таньж мэдэхгүй ганцаархнаа тэг олон нислэг дамжсан байхгүй. Зүгээрээ зүгээр би явна гэ. Тэгээд яг очиад сууж байхдаа тэнд ингээл казакаар, Узбекистанаар, тэ орсоор, англиар ингээл яриад Монгол хэл байхгүй. Огт хизээш танихгүй уулзж байгаагүй хүмүүс магадгүй дахиад уулзахгүй ч хүмүүс юм уу те. Хаа байсан Узбекистаны одоо нэг аймагт ирчихсэн те ингээд сууж байсан да яа чи зүгээр нэг юм маш гоё бахархалтай. Тэгээд би энд монгол хүнийхээ дүрийг монгол хүн бүтээн гэдэг аюугай бахархалтай юм байна.
Тэгээд миний мэрэгжил ямар гоё мэрэгжил вэ? Ямар гоё ингээд үд хаалхыг бас нээх боломжтой юм бэ гэдэг гоё ихтгэл төрөөд тэгээл яг ингээд юу ч бодохгүй салхинд яг ингээд сууж исэн. Кино маань 2024 онд нээлттэй ихээр төлөвлөж байгаа. Тэгээд энэ киноны гол зорилго нь одоо ерөөхдөө хүмүүс Netflix руу ч юм уу те хаашаа ч series олон ангит болгож өгөхийн тулд эхлээд заавал одоо нэг зүйлийг одоо production өөрийгөө баталж үзүүлдэг гэх юм уу те. За гол зорилго нь бол олон ангит болох зорилготой гөр энэ нэг ангит киногоо хийж байгаа юм байлаа. Тэгээ 24 онд нээлттэй хийх юм кино байгаа. Ерөнхий агуулга бол өөрчлөгдөхгүй. Тэгээд яалтчгүй Монгол философ гэж байгаа. Тэгэхээр тэр агуулга, тэр мундаг зохиолчийн бичсэн агуулга бол огтасаа өөрчлөгдөхгүй. А харин энэ агуулгыг яаж гадны үзэгчдэд хүргэх вэ гэдгэл одоо чухал алчж байгаа юм л та. Тэгээд яагаад тэгээд бид нар саяг найруулагч ирээд ажиллаж хахад одоо нөгөө яг тайлбарлаагүй. Одоо бид нар жишээ нь манай тоглолтыг үзсэн хүмүүс тэгээд хоёр үнэг гараал ярьдаг те. Тэгээл үнэг гэдэгэд бид нар шууд автоматар өөрсдөө а энэ бол хүүхдийн үнэг гэдээ ойлгож байна. Тэгэхээр гадаадд болохоор энэ ямар үнэг вэ гэдэг тайлбар хэрэгтэй болчихж байгаа ч юм уу те. За тэр тал дээр тайлбарлаж ойлгуулах ч юм уу. А бас нэг юм за одоо хаан хүн хизээч одоо хүний энгийн хүний өмнө сүгдэж болохгүй. Тийм учраас манай жүжигчин дэр хаа маань хатнаа хүндэлсэндээ би одоо хаан биш хүн чигээрээ чиний өмнө сүгдё гэдэг хэсэг байдаг. Тэр бол яг ингээ монголчууд л бас ойлгоно. Би хаан хүн бол чиний өмнө өвдөх сүгдэж болохгүй. Гэхдээ би бол чиний өмнө зүгээр л ирэх хүн шүү гэж яагаад ингэ сүгддэг амир гоё хэсэг байдаг. Тэгээд тэр хэсгийг бас яг найруулагчтайгаа бид нэр ажиллаж байгаа тайлбарлаж өгсөн баггүй юу. За ингэ яагаад малгай авч байгаагийн учир нь бол ийм юм аа гэдэгэд за тэр хэсгийг тайлбарлаж байгаа. Бас нэг хэсэг нь юу гэхээр одоо баг хатан өгснээ дараа энэ бүжигчд нөгөө доороо юм дэвсэлсэн хөдөлгөөн идэх байхгүй юу. Тэгээд тэрийг бас тайлбарлсан нь яагаад тэгэхээр одоо хүннүү гүрийн үед одоо ихэс дээцийг оршуулад онглоод онглоно гэдэг бол оршуулах эсэл шүү дээ. Онгосныхаа дараа тэр газрыг мэдэгдүүлэхгүй тулд одоо уул мөрийн далталж ингэж одоо тэр газрыг мэдэгдүүлэхгүй болгож байгаа. За тэгэхээр энэ бүжигийн хөдөлгөөн бол бас ийм юм шүү. Гих зэргийн зөндөө олон маш гоё ёс заншлыг жүжиг маань агуулсан. Тэгээд тэднийг тайлбарлаад өгсөн чинь саяг ирсэн найруулагч маань юу гэсэн бэ гэхээр аа яг энийг ингээд ойлгоод сонсохоор бүр ингээд ямар гоё юм бэ те яг ямар гоё уламж тэгэхээр ямар гоё юм бэ. Тэгээ яг эднэрийг бас биднэрт ойлгуулахар те хевлээд өгдөг ч юм уу. Энэ энэ дээр нэмэлт зүйлүүдийг ойлгомжтой хийж өгвөл мэдчихэд үсэх юм бол бүр илүү их гоё хөндлөж үсэх юм байна гэсэн. Тэгэхээр энэ дээр бас найруулагч маань баг маань бас одоо ажиллаж байгаа юм. А монгол хүн бол тэр доороо шууд аа мэддэг учраас аа ингэж ойлгочихж байгаа зүйлүүдийг илүү ойлгомжтой болгож өгч байгаа. Дээрээс нь нөгөө Лондон тоглогдож байгаа учраас Лондонгоос бас одоо нөгөө Лондонгийн театрт тоглогдох учраас тентхийн одоо техникийн баг нь заавал нөгөө бүх юм хийх ёстой. Тэр тэр хүмүүс нь ирж үзэж байгаа яг одоо л. Тэгээ тэр хүмүүс ирж үзэж өөрсдийнхөө одоо яг манай жүжигчин дээр ажиллах одоо партитура бичиж авч байгаа гэх юм уу. Тэгээд ер нь бол маш олон хүний хөдөлмөр шингэж байгаа ийм уран бүтээл болж байгаа. Яг одоо би бас тэд эдэн хувь гэж хэлмээргүй байна. Тэгэд би ингээд бодохоор бүр гэл юм нүсэр санагдаад байдаг. Энд чинь нэг юм одоо ингээд бодохоч гэсэн нэг юм төсөөлөшгүй зүйлийг бүтээгээд байгаа ч юм шиг те. Ол манай найруулагч маань бас хэлдэг байхгүй юу. Бид нар бол ингээд те малчин нүүдэлчин хүмүүс. Одоо тэгэхэд англичууд бол бүр хизээнээсээ ингээд театрын олон жил ингээд театрын урлагийн хөвгчч гэсэн те ийм хүмүүс. Тэгэд бид нар ийм хүмүүс дэлхийн театрын тайзнаар гарч байгаа. Тэнь бол бид нар боломжгүй зүйлийг бий болгож байгаа маш их түүхийг хамтдаа бүтээлцэж байгаа хүмүүсээ гэж хэлж байгаа. Тэгэхээр яг тэд эдэн хувь гэж бол яг хэлж чадахгүй. Надад ямар ч байсан бид нарт 7 сар үлдсэн байна. 7 сарын хугацаанд бол чадхаараа ингээ хичээгээл явна. Тэгээ үргэлжил дутуу байх бах. Ер нь урлын хүмүүс үргэлжил суралцдаг, үргэлжил дутуу байж гэдэггүй бол ханчих юм бол дараагийн юм гардаггүй гэдэг шүү дээ. Театр маань хизээч Монгол байтугай Аз одоо үндэстэн гарч байгаагүй юм театр юм байлээ. Тэгээ тэрүүгээрээ маш онцлог анх удаага Аз театр тусмаа Монгол хүмүүс гарч тоглож байгаа. Тэр тусмаа Монголынхоо одоо энэ гоё философи, энэ гоё ёс заншил Монгол гэдэг зүйлийг ингээд хүмүүст хүргэх гэж байгаа. Тэгэхээр гадны нэг оронд ороход ер нь илбэгдээ Монгол гэж ямар ус өгтэй хаана үдэн гэдэг асуулт байдаг шүү дээ. Тэгэхээр ийм гоё зүйлийг сурталчилж явж байгаа. Тэгээд Плет маань яах вэ гэдэг айц бол бидэрт бол байсан.
Тэгээ гадны хүмүүс яг үзэх болоо тийм Монгол хэл тэгэхээр зарим мэдхгүйд ингээл яах бол гэсэн чинь одоо box office дээр зарагдаад эхэлсэн даруйда эхний өдрийн маань тик дуусчихсан 24 цагийнхаа дотор. Тэгээд ерөөхдөө бол бас тийм энийг ингээд бас нүүдэлчин ийм хүмүүсийг сонирхт юм байна. Монголын түүх бол дэлхийн түүх гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр бас үнэхээр сонирхох юм байна гэдэг итгэл бол төрсэн. Тэгтээ бас зөндөө хугацаа байна. Дахиад 7 сарын хугацаа байна. Бид нэр 11 сарын 17-наас нийт 12 сарын дээр 14 хоног байна уу тоглохдох юм. Ерөнхийдөө бид нэр маш удаан хугацааны турш бэлтгэл хийж байгаа. За тоглолт маань тоглогдож Монголд дуусаад 8 сард дуслаа да. Дуусаад бид нэр ерөөсөө Лондон руу явах бэлтгэл рүүгээ орсон. Баг маань орсон. Тэгээ ари алд маань маш их зүйлийг маш их нэмж хийж байгаа. Тэгээ энэ шинжилсэн тавилт гэж байгаа. Маш олон зүйл нэмэгдэж байгаа. Маш олон хүмүүс ингэж яг хичээж ажиллаж байгаа. А жүжигчдийн хувьд бид нэр юу вэ гэхээр одоо хамгийн чухал нь англи хэлээр тоглох гэж байгаа. Дэлхийн театрт гарч өрсөлдөх гэж байгаа учраас зөвхөн хэл сурахтаа биш хамгийн гол нь одоо яаж одоо тэр хүмүүст одоо тэр гадаад үзэгчдэд зориулж хүргэх вэ? Тэгэхээр англи хүмүүс нэг одоо бид нар жишээ нь яагаад гэдэг үгийг хэлэх маш олон төрөл байдаг шүү дээ. Уйлсан хүн яагаад гэж яаж хэлэх юм те? Ууртай хүн яагаадыг яаж хэлэх юм? Яг тэр болгоны одоо нюансыг тааруулж гаргахын тулд зөвхөн хэл сурах хангалтгүй болчихж байгаа. Тэгэхээр тэрэн дээр давхар ажиллахын тулд одоо яг Лондонгоос одоо жүжигчтэй ажилладаг багш найруулагчдыг уриалгаар авчирч бид нэр одоо ингэж ажиллаж байгаа. Тэгээд дор бүрнээл ажиллаад маш завгүй нэг жил өнгөрлөө. Одоо дахиад тоглолт маань эхэлж байна. Тэгээд цаашдаа одоо 11 сар хүртэл бас бид нэр төшөө зөндөө хугацаа байгаа. Тэр хугацаанд ер нь өдөр шөнөгүй хин хинэн дор доороо маш их хичээж ажиллаж байгаа багаараа.